Сайн байна уу? Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, өнөөдөр төрсөн өдөр нь болж байгаа Сонин Эрдэндээ аав ээж ах дүү нараас нь хайртай хүү Сонин Эрдэндээ уцтай мэндчилгээ зориулж байна. Гэр бүлийнхаа аз жаргал, амжилтыг, энэ хорвоогийн хамгийн сайн саныг хүүдээ хүсэн ерөөнд хайртай шүү гээд мэнд баяр хэмээх дууг зориулж байгаа юм байна. Хүлээн аван сонсоорой. Өнөөдөр биднийхээ бахархал үргэлжлэл болсон эрхэм хайртай хүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Өглөө бүр үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай авчирч, олонны дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Хайртай гэр бүл нь хүүдээ маш их хайртай шүү. Бид бүгдийнхээ бахархал аз жаргал шүү гээд мэндчилж байна. Бид бүгдээрээ хамтдаа мэнд баяр хэмээх уран бүтээлийг төрсөн өдрийн эзэн зориулан утас мэндчилгээ маань энэ хүрээд дуусаж байна. Аав ээжийнхээ баяр нь болох гэж, ахан дүүсдээ бүл нэмэх гэж, алиахан дүүдээ ах нь байх гэж, анд нөхдөхөө итгэлийн даах гэж, азтай азтайгаараа гайхдах гэж, амжилт гэдэг дэлгүүрийн эзэн байх гэж, аргагүй айхан хүү юм аа гэж хэлүүлэх гэж, алдаж унах хорооны аргыг нь олох гээд ариун бурхан ээжээсээ амин өрөм болж миний хайртай хүн маань өнөөдөр мэндэлжээ. Гэр бүлийнхэн зүгээс аз жаргал, ажлын амжилтыг хүсэн ерөөн хайртай шүү гээд хайртай хүүдээ ахан дүүс гэр бүлийнхэн зүгээс бүгд уцад мэндчилгээ хүргүүлэн энэ хүрээд дуусаж байна. Тэгэхээр таны төрсөн өдрөөр хайртай гэр бүл нь сонсож үзэж байна. Баярт мэндчилгээгээрээ хайртай гэр бүлийнхэндээ юу гэж хэлмээр байна? За, аав ээж ах дүү нартаа баярлалаа гэж хэлье. Та бүхдээ бүгдэнд над байгаа хамгийн сайн сайхан бүхнийг хийрээ. За, баярлалаа. Сайхан баярлаарай. За, баярлалаа.